Сэтгүүлч Батуржийн нэрэмжит 9-р уралдааны тусгаа байр. Монгол Улсын их сургуулийн 2 дугаар дамжааны оюутан Дүүрэн Жаргал. Үлдэгдэл хүрэлцэхгүй байнэсээ оюутны хөдөлмөр эрхлэлтийн талаар хүндсэн сурвалжилгаараа тусгаа байр эзэллээ. Сэтгүүлч Батуржийн нэрэмжит 9-р уралдааны тусгаа байр. Радио телевиз медиа урлагийн сургуулийн 2 дугаар дамжааны оюутан Батгишиг. Усны үнц амьд оршихуйн үндэс эсээ баялаг сэдэвт сурвалжилга. Сэтгүүлч Батуржийн нэрэмжит 9-р уралдааны тусгаа байр. Хүмүнлэг ухааны их сургуулийн 3 дугаар дамжааны оюутан Даваахүү. Усны үнцнэс second hand сурвалжилгаараа тусгаа байрын шагналыг хүртлээ. Сэтгүүлч Батуржийн нэрэмжит 9-р уралдааны тусгаа байр. Радио телевиз медиа урлагийн сургуулийн 2 дугаар дамжааны оюутан Чимэд Цогцол. Усны үнцнэс Монголд хүн биш хөшөө амьдрдаг сурвалжилгаараа тусгаа байрын эзэн боллоо. Сэтгүүлч Батуржийн нэрэмжит 9-р уралдааны Тэргүүн байр. Монгол Улсын их сургуулийн 3 дугаар дамжааны оюутан Мөнх Жаргал. Усгүй Монголын цусгүй төөр гэсэн усны хэрэглээ хомсдол сэдэвт сурвалжилгаараа Тэргүүн байр эзэллээ.